Сайн байна уу? Ичиго даруйд YouTube суугт тавтай морил. За суугт маань subscribe маш онцгой эсвэл танд тэ илүү юм ойрхон санагдсан юм тоо байгаад сонгосон байх боломжтой гэж бодож байна. За ингээд зүүн гартлын хүзэрнүүд маань таны тантай уулзрах тэ хүнийг харахад ер нь бол айгүй юм дотгошоо чимээгүй ямар нэгэн байдлаар өөрийгөө одоо олон нийтээс тусгаарлсан ийм байдалтай бол байна гэж бол харагдаж байна. Ер нь ямар нэгэн дуу сонсоод гэртээ суудаг ч юм уу эсвэл өөрийгөө хөгжүүлэх эсвэл юу гэдэг нь дотгошоо маш их юм чимээлж байгаа байдал бол харагдаж байна л да. Гадаад ертөнцид гарч өөрийгөө зугаацуулна гэхээс илүү ингээд дотгошоо өнгөсөн өөрийнхөө мөн чанар дотоод дуу хоолойг сонсож байгаа юм байдал бол харагдаж байна. Ер нь ямар нэгэн зүйлийг төр зогсоосон байгаа байдалтай. За энэ нь болохоор ямар нэгэн сонголттой холбоотой ч юм уу те хоёр зүйлийн нэгийг сонгох хэрэгтэй байгаа. Тэрнийхээ төлөө маш их юм бодож бясалгаж төлөвлөж тооцоолж гэх байгаа байдал бол энэ хүнд бол харагдаж байна. Магадгүй маш урт хугацааны ямар нэгэн зүйлийн аяллаа төр зогсооцсон байгаа. Тэ өөртөө амрах хугацаа олгож байгаа, сэтгэл санаагаа тайвшруулж байгаа ийм байдал бол бас байдалтай байгаа байж болох юм. Ер нь бол маш юм юу гэх юм мэдрэг гэх юм уу те сонсож байгаа үг бодож байгаа зүйл үйлдэл эргэн тойрны хүмүүс гэх юм те хүмүүсээс ингээс нөлөө авч тэр нь ингээд эмзэгших байдал нь айгүй юм хурц гэх юм те одоохондоо байгаад байна. Яг тэгвэл тодорхой хэмжээний сэтгэл зүйн юм шарахтай болсон байгаа юм шиг бол харагдаад байна л да. Энэ хүмүүс маань энэ байдлаа амарч эсвэл өөртөө те цаг гаргаж ингэж илэршүүлэхийг хүсэж байна. Ер нь л энгийнийг үгээр хэлбэл өөрийгөө бусдаас тусгаарлаж тэ ганцаараа байхыг маш их хүсэж байгаа. Магадгүй ганцаараа байгаа бүгж байгаа юм байдлууд бол энэ хүн маань байна гэж бол харагдаж байна л да. Ямар нэгэн байдлаар энэ хүн маань ийшээ тийшээ явж ажил хийдэг ч юм уу эсвэл аялдаг маш их аялдаг ч юм уу тэ ийм төрлийн хүмүүс байж болох юм. Ер нь ийм нэг хөдөлгөөнтэй байрын хүн боловч яг одоо болвол маш юм зогсон байдалтай байгаа гэж бол харагдаж байна. За тэгээ ямар нэгэн эмэгтэй хүнээс болж тэ сэтгэл зүрхэн шархалсан ч юм уу ер нь ингээд харилцаанд тэ болгоомжтой байх хэрэгтэй. Ийм үед ингэх хэрэгтэй байна гэдэг одоо туршлагууд гэх юм уу тэ энэ хүнд сүүлийн үед маш их суусан. Яг ингээд өөрийнхөө хий бүтээ ингээд тгий гэж эмэгтэй хүнтэй одоо эмэгтэй ч юм уу тэ эсрэг хүснтэйгээ боддог зүйл нь зарим талаараа бас ингээд айгүй болгоомжтой хандахгүй болохгүй юм байна. Юм болгоныг юм өөрийнхөө дураар ч юм уу тэ өөрийнхөө хүсэж байгаа чиглэл рүү авч явна гэдэг маань асуудалтай байдаг юм байна гэдгийг ухаарсан ч юм уу ямар нэгэн тийм зүйл энэ хүн тохиолдсон байх боломжтой. Ер нь нэлийн бодол санаа одоо үйлдэлээ тэ цэгцэлж байгаа юм байдал бол энэ хүнээр маань бол гарч ирж байна. Тэгээ хайр дурлалын тал дээр ер нь бол маш их болгоомжлол яаж ч юм те энэ хүн дээр маань гарч ирээд байна л да. Хайр дурлалын харилцааг одоо юу гэдэг юм өөрөөсөө төрүүлж ингэж үйлдэлхийн гэхээс илүүтэйгээр одоо бол илүү их болгоомжтой ухаалаг
100% өөрөөсөө биш нөгөө хүнийг ч гэсэн ийм харж үйлдэл хийдэг тийм болох хэрэгтэй ч юм уу те нэг тийм маш их юм ухаарлыг олж авсан байдал бол энэ хүн дээр бол одоогоор гарч ирж байна. За магадгүй жоохон ганцаараа байх та тий сэтгэл зүйд нөлөөлөх ямар нэгэн зүйл хэрэглэх ч юм уу тэр нь тийм амар хортой зүйл гэхээс илүүтэйгээр одоо тухайн цаг хугацаатай өөртөө байхад нь илүү ингээд өөрийгөө таниагүй тэр дотоод хүнийг гаргаж ирэх ямар нэгэн зүйлтэй хамт байгаа ч юм уу тийм зүйл бол бас орж ирж байна. За өөрийн чинь одоогийн нөхцөл байдал гэх юм бол ер нь хин нэгнээс салсан ч юм уу холдсон өөрийгөө бас тусгаарласан байдал бол харагдаж байна. Ямар нэгэн зүйлээс холдсонтой холбоотойгоор өөрийнхөө явж исэн чиглэлийг алдсан ч юм шиг тийм мэдрэмж бол урд чинь илүү их төрж байна. Ямар нэгэн байдлаар ингээд хөвөөд байгаа ч юм шиг яг хайж хаа мэдхгүй тодорхойгүй байгаа ч юм шиг ямар нэгэн зүйл хийх ёстой мөртлөө тэр нь ингээд явдлууд ч орж ирэхгүй байгаа ч юм шиг тийм нэг юм жингүүцсэн байдалтай байна гэж бол гарч ирж байна. Тэгээ ямар нэгэн бусадтай холбоотой байдлаар магадгүй хайр дурлалтай холбоотой байдлаар ер нь жоохон сөрөг сэтгэл өөрийн чинь тархинд жоохон эргэлдэх гээд байна. Тэр нь юу вэ гэхээр өөрөөсөө төрүүлж эхэлж хийсэн алхмууд ч юм уу эсвэл хин нэгэнд итгэж хийж исэн үйлдэлүүд чинь болохоор ийм хинд ч хэрэггүй байсан юм шиг ийм үнэхээр зүрх сэтгэлээ дагаад хийсэн үйлдэл чинь яг бодож исэн шиг чинь үргэлжлээгүй өөрийг чинь ийм ганцаардалд одоо унагсан ч юм уу ийм байдалтай ингээд цаашдаа дахиж ийм итгэмээргүй ч юм шиг ийм ууралж байгаа ч юм шиг ямар нэгэн байдлаар өсөрхөх гэх юм уу санаа суух гэх юм уу нэг тийм мэдрэмжүүд өөрсдөж чинь бол айгүйх төрж байна. Юм болгондоо ийм зөвхөн итгэл үнэмшлэр эсвэл гин цайлган сэтгэлээр хандаж болохгүй гэдэг дээр уурч нь хурж байна. Гэвтэл яа ч юм өөрийн чинь ингээд татагддаг цаанаасаа ингээд хамт байх хэрэгтэй юм шиг бидрэгддэг. Хүндээ яагаад ингэ зүрх сэтгэлээ илэрхийлээд яагаад тэр одоо зүйлтэй хүндээтэй цуг ингэж байж болохгүй юм бэ гэдэг дээр жоохон юм бухимдсан байдал бол өөртөө чинь надад ажиглагдаж байна. Яагаад гэх юм бол өөрийн чинь хувьд магадгүй ингэ галын хатан гарч ирж байгаа хгүй. Гал ордостой арслан ч юм уу ном ч юм уу хон ч юм уу за бас бусад ордны ордны одоо галын нэрийг илүү хамгаалсан тийм байдал өөртөө чинь байдаг гэж магадгүй зан чанарт чинь. Тийм учраас ингээ хүний доор орох ч юм уу хүн татгалзуулах ч юм уу эсвэл ингээд хий бүтээ болгоё гэж бодож байсан зүйл чинь талаар болоход бол маш их дурггүй юм байдал бол өөр төр чинь гарч ирж байна. Үндсэн өөрийн чинь зан чанараас үүдэлтэй тэдгээр зүйлс бол одоо илүү дөөж гарч ирээд байна л да. Тэгээ өөрийн чинь бас нэг онцлог гэх юм бол юмд ер нь бол маш юм уус ууртай хөдөлдөг төрлийн боловсрол өндөртэй магадгүй ингээд ямар нэгэн зүйлээр мэрэгшсэн төрлийн хүн байж болох юм шиг бол харагдаж байна л да. Гэхдээ яг ингээд цаана байдаг өөрийн чинь тэр хайр дурлалд хандах ч юм уу эсрэг хүснэтэй хандах хандлага тэр өөрийгөө маш их сонсдог төрлийн хүн одоо гадна талдаа маш их энерги дээрч хүчтэй одоо дайчин юу гэдэг ийм харагдаж байгаа ч гэсэндээ цаана ийм бяцхан охин сууж идэг ч юм уу бяцхан залуу сууж бүү сууж идэг ч юм уу тэр одоо татаад хүүхдээ ч юм уу маш их сонсож ингэж үйлдэл хийдэг өөртөө ингэ хотлоо ярих дурггүй ийм төрлийн ажил сэтгэл гэх юм уу одоо харилцаа гадаад нийгмийн харилцаа болон сэтгэл хоёроо маш сайн ялгаж чаддаг ийм төрлийн хүн гэж бол гарч ирж байна. Магадгүй өөрийн чинь хувьд хайр дурлалын харилцаан дээр тодорхой хэмжээний туршлагатай олон хүмүүстэй уулзаж үзэжсэн ч юм уу олон гэхээс илүүтэй эсвэл одоо чанартай тийм харилцааг үүсгэж байсан ийм төрлийн хүн бол байж болохын тэгээ ямар нэгэн байдлаар сүүлийн үед нэг ийм жингүүдсэн гэх юм уу тодорхойгүй байдал илүү ингээ өөртөө чинь ноёлоод байгаа тэр жоохон стресстэй байгаа байдал бол харагдаж байна. За мөн хичнээн тийм ч гэсэндээ зүрх сэтгэлээ ангаагаад өөрийгөө уучлаад за бусдыг ч гэсэн уучлаад ер нь бол дараагийнхаа зүйлийг алхмыг чиглэлийг олж авахыг бол
Та хоёрын хувьд юу юм? Гадна талдаа харагдаж байгаа байдал болон дотор талдаа өөрийгөө илэрхийлж байгаа юм, өөрийгөө мэдэрж байгаа байдал чинь бол их тийм ялгаатай юм байна. Одоо шинэ нөгөө хүний чинь онцлог, зан чанарын онцлог нь ямар хүн байх вэ гэд харахаар ер нь юмд маш их болгоомжтой, тооцоолтойгоор хөдөлдөг. Хичнээн ингэж өөрийг нь чадахгүй зүйл байсан ч гэсэндээ тэр зүйлийг тлээс ингэж одоо юу юм зүгтгахаас илүүтэйгээр маш ингэж тайвнаар тухайн зүйлдээ нүүр тулдаг ийм төрлийн хүн гэж бол гарч ирж байна л да. Магадгүй маш том мөрөөдөлтэй тэрнийхээ төлөө ингэж зүтгэдэгтэй тооцоолдог. Зүгээр ингэж суугаад байх ч юм уу нэг тийм жижигхэн юмд хандаг төрлийн хүн бол ерөөсөө биш байгаа юм л та. Карьер тал дээр ч гэсэндээ мөнгө төрөх тал дээр ч гэсэндээ ер нь ингэж ирээдүйн өөрийгөө төсөөлсөн тэрнийхээ төлөө одоо урам зоригтойгоор зүтгэдэг тийм жижиг үйлдэлүүдийг одоо маш чадварлаг тооцоолж хийж чаддаг. Учиргүй ингэж маш хурдтай урагшилдаг хүн гэхээс илүүтэйгээр багаарч гэсэндээ урт хугацааны тууштай байдлын хүн дээр маань байдаг ийм төрлийн онцлог зан чанартай хүн байна гэж бол гарч ирж байна. Тэгээд жижигхэн ийм алдаа гэх юм уу жижигхэн ийм одоо юу гэдэг алдагдал ч юм уу тийм ийм зүйл дээр одоо хайдварлал дээрч байж болно. Өөрийнхөө нөхөд буцаас сэргээд ингээд босч ирэх чадвар маш өндөртэй. Ямар нэгэн одоо салалт үүслэе гэхэд тэн дээр ингээд нурж унаад дахиж хизээж тухайн зүйл өөрт нь ирэхгүй юм шиг ашигладаггүй тийм юмны одоо наан цааныг мэддэг төрлийн гэх юм те хүн ийм онцлогтой хүн гэж бол гарч ирж байна. За тэгээд гадна талаасаа гэх юм бол ер нь нэг тийм бараан төрлийн хувцас нэлээд өмсөх төртэй төрлийн хүн байж магадгүй. Нөгөө талаараа жоохон юм хар ногоонд төрлийн ч юм уу те хувцсны одоо фэшнд хувцас загварцтай дуртай төрлийн хүн бас байж болох юм байна. Ер нь юм нэлээд юм сүрдмээр гэх юм уу хар хувцснууд айгүй хүмүүсдэг. За дээрэс нь ийм том бөгж бас дүүдэг байж магадгүй энэ хүн бол тэр бөгжөнд нь өөрийнх нь тэр хүч гэх юм уу те өөрийнх нь одоо гол одоо энерги шингэдэг гэдэгт итгэдэг ийм төрлийн хүн бол байна. За өөрийн чинь хувьд гэх юм бол дотоод спирит чинь болохоор дэлфин буюу ийм усны гахагдвал ийм маш ийм цайлган энерги өндөртэй ариухан гэх юм те тийм төрлийн хүн бол байгаад байна. Юмд ийм амархан итгэмтгий ч юм уу те эсвэл үнэн мөний төлөө маш их ийм зөртөөгөр тууштайгаар тэмцэгч байж чаддаг. Өөртөө түрэн бас хэлсэнтэй худлаа хэлэхэд ураггүй ийм төрлийн маш ийм гин цайлган ястэ нэг гიშгсэн газартан цэцэг ургадаг юм шиг тийм гоё ийм энергитэй төрлийн хүн байгаад байна. Тэгээ гадна талдаа болохоор маш ийм гэлгар одоо юу ганган олон юм ингээд давхарлаж зөөх ч юм уу олон юм ингэж одоо биендээ наах гэх юм уу те өмсөх, цоглуулах одоо чимэглэх маш их дуртай. Тэгээ ер нь ингээд харахад ч гэсэндээ олон хүний анхаарлыг айгүйх татдаг төрлийн хүн байгаад энэ өөрийн чинь хувьд айгүй юм ариун гэх юм уу те сүнслэг энерги өндөртэй ч юм уу те ер нь юм хэлж ярьж байгаа зүйл чинь гэсэндээ тийм дотоод сэтгэл чинь юм гин цайлхан болохоор ч юм уу те юм хүмүүс өөрт чинь айгүй ингэж татагддаг харизм өндөртэй өөрийгөө гоё илэрхийлдэг найз нөхөд олонтой ч юм уу те нөгөө хүнтэй харьцуулаад одоо энэ хүнтэй харьцуулаад харахад нэлээ мөнгөлөг байран хувцалдаг. Ер нь дотоод өөрийнхөө тэр ертөнцийг хувцсандаа илүү их шингээж гаргаж ирдэг ч юм уу те ийм төрлийн магадгүй өөрийн ч өмсдөг хувцсан дотор тоод өнгийн хувцснууд илүү их хамгаалдаг. За аксессуар ихтэй байдаг ч юм уу те ийм байх боломжтой гэж бол гарч иж байна. Үнэхээр маш ухаалаг хоёр ийм зохицол бол байх боломжтой бол харагдаж байна ирээдүйд бол те. За тэгээд та хоёрын уулзах газар хаана байж болох вэ гэдгийг нэмж харъя. Уулзах газар харчаад ажил мэргэжлийн хувьд яаж таних вэ гэдэг тал дээр бас харах хэрэгтэй юм байна. Яа уулзах газар дээрээ энэ хөзрийг авъя. Ресторан гэсэн юм хөзөр гарч ирж байна. Гэхдээ энэ
Зурган дээр харахаар нэг тийм кофе шоп. Амар тийм сүртэй юм тансаг зэрэглэлийн ресторан гэхээс илүүтэйгээр те энгийн илүү ингээ хүмүүс өдөр ордог те өдөр онгорхой байдаг тийм ресторан. Юмны дээр байдаг гэж магадгүй харанхуу доор ч юм уу зүгээр ингээ нэг давхарт гэхээс илүүтэйгээр илүү юм дээшээ олон давхарт байдаг юм гэрэлтэй ийм газар Европ маягийн дотоод тасалтай тэгээ ер нь ургамал ихтэй магадгүй энэ чинь айгуугай тарсмарс те янз бүрийн тарснууд уух боломжтой гэж магадгүй. Гэхдээ энэ та хоёрыг харахаар ер нь ингээ өглөөний цай ч юм уу өдрийн цайны үеэр эсвэл уулзах боломжтой таарах боломжтой таардагч байж болох юм те ийм ер нь ийм цайны газар ресторан цайны газар гэхээр ресторан хоолны газар те Европ маягийн ийм хоолны газар ширээ нэмэрхүү. Үнэхээр яг ийм газар яг дараа нь ингээд жишээ нэг манифест хийсэн зүйл ч юм уу эсвэл бодож исэн зүйлс биелэх үед зураг эднэр хэрвээ өөрт чинь байсан бол тэ тухайн манифест гэж үедээ харьцуулаад харахад бүр яг адилхан байдгийг яг мэдэрчээсэн хүмүүс байвал бас комент бичээр үнэхээр биелдэм байлээ гэд. Надад бол тийм тохиолдол маш олон байдаг учраас яг ийм газар учрах магадлал маш өндөр гэж би бол мэдэрч байна. За тэгээд ажил мэргэжлийн хувьд ерөнхийдөө ямар зүйл хийдэг хүмүүс байх вэ? За дээрэс нь ер нь ингээд анх уулзаад те би бинээсээ ямар одоо нэг мэдрэмж гэх юм уу? Хараад нэг хүн төрдөг мэдрэмж өгдөө те анхны сэтгэлдээ ямар байх вэ гэдгийг. Дор хичээлдэг ч юм уу маш юм өрсөлдөөнтэй зах зээл дээр ажилладаг маш юм толгоогоо ажилуулах шаардлагатай зэлмэх те ялах хэрэгтэй тийм орчинд бол байдаг хүн гэж гарч иж байна. Магадгүй тэрээд нөгөө хөрөнгийн зах зээл дээр ажилладаг ч юм уу эсвэл банк санхүүтэй холбоотой газар ажилладаг хүмүүс байж болох юм. Ер нь юм нэг тэргүүлэх, толгойлох, шийдвэр гаргах, удирдах, дайчин байх гэх юм. Ингээд хүүхэдтэй тий хүүхдүүдтэй ажилладаг ч юм уу хүүхдүүдэд заадаг ч юм уу хүүхдүүдтэй холбоотой ямар нэгэн зүйл хийдэг ийм төрлийн хүн. Одоо энэ толгоон дээр чинь
тагтаа нисэж байгаа гэж маш юм ихтэй амар тайван ажил хийдэг төрлийн таны ерөөсө дотоодын нэрвч нь өөрөө ийм зөөлөн ийм төрлийн хүн учраас өөрийгөө магадгүй энэ талаараа олсон байж болохын маш юм ганган хийнцэр эмгтээлэг хэрвээ та тийм биш бол хэрвээ эмгтэй хүн энэ одоо бичлэгийг үзэж байгаа бол тэ илүү их өөртөө ингээд дотоод эмгтээлэг энерги сэргээгээд гоёод гоо сайхан ороод ч юм уу тэ эсвэл яа гэв ямар нэгэн байдлаар эмгтээлэг энерги сэргээх төрлийн тийм ажил төрөл бас сонгож бас болох юм нэг талаараа. Тэгвэл таны дотоод энерги чинь маш их гоё юм цацарч гэрэлтэж өөрчлөгдөж ингэж гарч ирж тэ таны ингэ та ингээ өөрийгөө нэг талаараа олох боломжтой байж болно гэж ингэж гарч ирж байна. Эсвэл нэг талаараа та юм одоо ресторан ажилладаг бас байж болно. Юмыг юм удирддаг төрлийн энерги бол танаас л гарч ирж байна л да. Гэхдээ тэр нь ингээд гэж удирддаг гэсэн. Тэгэр юм зөөлөн байдлаар бүр маш толгойдонч байдаг гэж болох юм. За анх хараад тэ ямар сэтгэл төрөх вэ гэдгийг бол харъя. Странд. Ace of Coins. Яг өөрсдийнх нь шин чанарууд гарч ирж байна л та. Жишээ нь энэ хүн маань тэ маш юм болгоомжтой мөртлөнгөөсөө илүү юм одоо санаачлагтайгаар үйлдэл хийх юм байна л да. Энэ харилцаан дээр маань өөрийнхөө юу гэх юм гадна талдаа харагдуулахгүй гадна талдаа илэрхийлэхгүй байгаа тэр олон өнгөө өөрт чинь илүү хэмэд хэлгэж надад ийм гэрэл байна, надад ийм солонго байна гэдэг ч юм уу, надад ийм санаа байна, ийм юу байна, ингэж хийе гэдэг ч юм уу. Тэр маш юм болгоомжтой хэрнээ санаачлагтай байдлаар энэ харилцаа хөтөлж эхлэх юм байна. Энэ хүнтэй та яг энэ хүн зөв хүнтэйгээ уулзлаа гэж бодоход харин таны хувьд болохоор нэг цаанаас нэг тийм зөв хүнтэйгээ таарсан юмсэг цаанаасаа нэг одоо л энэ харилцаа ингээд урт хугацаанд үргэлжлэх байх та гэсэн бодол мэдрэмжийг төрүүлэхүүц тийм нэг юм амар тайван тогтвортой мэдрэмж таны дотор бол төрх юм байна гэж ингэж гарч ирж байна. За тэгэхээр ерөнхийдөө энэ одоо таны одоо үзэж байгаа гэх юм уу танд ирэх гэж байгаа хүн маань ер нь илүү үйлдэл хийж илүү их санаачлагыг гаргаж ингэж явна гэсэн юм. За энэ харилцаа маань хайр дурлал болох уу? Гэтэл энэ хүзэр бунж ирлээ. Чи бол хайрлуулах хэрэгтэй те хайрыг одоо хүлээж авах гэх юм уу те хайрлуулах хэрэгтэй хүн. Тийм учраас өөрийнхөө тэр дотор байгаа эмгтээлэг хайрлуулахыг хүсэж байгаа итгэмдгий гэх юм уу те ийм одоо мэдрэмжээ хүлээн зөвшөөрч те энэ хүн мөн гэж таних юм бол харилцааг бол илүү ингэ дэлгэрүүлж санаа зовлтгүйгээр те цааш нь ингэ үргэлжлүүлж болно. Чамаас л ер нь бол одоо нөхцөл байдал яаж үргэлжлэх нь бол хамаарна гэсэн мессеж бол гарч ирлээ. За тэгээд энэ хүртэл бичлэгийг маань үзсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээ энэ хүртэл үзсэн гэдгээ та бүхэн маань надад одоо ямар нэг тийм ийм уулзах газар буюу ресторантай холбоотой эможинуудыг комент хэсэгт үлдээгээрэй. За ингээд энэ хүртэл үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээ дараагийнхаа бичлэгээр эргэж уулзлаа. Түр баяртай. За 2 дугаар хүзрийг сонгосон та бүхэн маань уншлагын хэсэг тавтай морил. За та бүхэн маань энэ 9-ийн тоотой ийм ягаан тэ хүзрийг сонгосон хүмүүс байх учиртай. За мөн аметист буюу энэ чулуу мөн сонгосон хүмүүс байх учиртай. За ийм чулуу байна. За ингээд та бүхнийхээ хүзрнүүдийг дэлгэж харцгаая. За ингээ 2 дугаар сонголтыг хийсэн та бүхний манхээ одоо хүзрнүүдийг дэлгэж харлаа. За зүүн ардтал дэлгэсэн хүзрнүүд маань нөгөө одоо тантай уулзрах хүний одоогийн нөхцөл байдлыг бол илэрхийлж байна. За баруун ардтлынх нь бол таны одоогийн нөхцөл байдлыг илэрхийлж байгаа. За эхлээд зүүн ардтал буюу одоо таны уулзрах хүний өнцгөөс бол яриад явъя. За энэ хүн маань болохоор ер нь бол сүүлийн үед маш их завгүй олон зүйлийг хийж байгаа. Магадгүй аялж явж байгаа ч юм уу те эсвэл
аялын хүмүүсийг гайд хийж явж байгаа, юмыг ингээд тэргүүлж, удирдах, заалж, чиглүүлж ингэж явж байгаа байдалтай бол харагдаж байна. Ер нь ингээд хүмүүстэй хил хамаа ойлголцохдоо нэлээд авьяастай юмыг болгох, бүтээх, зохицуулах талын авьяастай юм төрлийн хүмүүс байгаад байна. Магадгүй өөрийнх нь ажил нь ч гэсэндээ тэр талтай холбоотой хил хамаа маш сайн хил усаа ашигладаг. Өөрийнхөө одоо PR зохицуулах юмныг болгох тал дээр ингээд яриа сайтай учраас тэр communication skill маш их ингэж ашигладаг, ажил төрөл хийдэг төрлийн хүн байх боломжтой гэж эндээс бол харагдаж байна. Ер нь хүмүүстэй юм ярихдаа ч гэсэндээ маш юм нээлттэйгээр тодорхой байдлаар харилцаа үүсгэдэг ийм төрлийн хүн бол байна гэж бол харагдаж байна. За ер нь бол одоогийн нөхцөл байдал нь хэм бол илүү нээлттэй тодорхой гадуур ийм одоо ажил хийж явж байгаа байдал бол илүү тодорхой харагдаж байна. Амарж байгаа ч юм уу. Эсвэл ингээд гэр орондоо чимээгүй өөртөө цаг гаргаад байна гэхээс илүүтэйгээр илүү мэдвэхтэй байдал бол энэ хүнд бол харагдаж байна. Магадгүй нэг зүйлийг ингээд орхиж явсан боловч буцаад одоо тэр зүйлийг хийхэд хүргэсэн ямар нэгэн зүйл энэ хүнд бас байж болох юм. Ажлаасаа гарсан бол буцаж орж ир тэр зүйлээ хийжсэн, өөр зүйл хийжсэн бол урд нь хийжсэн зүйлийг буцаад хийх болсон ч юм уу те. Тиймэрхүү төрлийн энерги бол энэ хүн дээр бол их тодорхой гарч ирж байна. Ямар нэгэн дуусгаагүй байсан зүйлээ дуусгах гэж хичээж байгаа. Тэрнийг төлөө чармааж байгаа те, өөрийнхөө скил, чадвар, за юу гэдэг те, мөнгө төрөлтэй холбоотой асуудлуудаа ч гэсэндээ шийдэхээр маш юм шаргуу хөдөлмөрлж байгаа байдал бол харагдаж байна. Энэ хүнийг ингээ харахаар таантай өмнө нь ч юм уу эсвэл ямар нэгэн байдлаар холбоотой байдаг байсан хүн байх боломж бол аюу тодорхой гарч ирж байна л да. Ажил, сургууль, хичээл эсвэл юу гэдэг ямар нэгэн юм холбоосоор бол холбогддог төрлийн хүн байсан байж болох юм. Гэсэн хэдиж тэр холбоос нь бол яг одоогоор магадгүй ингээд төр зогссон байгаа даа. Ямар нэгэн зүйл та хоёрын дунд саад дотор гарч ирээд харилцаа холбоо бол тасарсан байх боломжтой гэж бас гарч ирж байна. Эсвэл зөвхөн танилуу энэ хүн өөрөө юм бичээд байдаг байсан байж болох юм. Эсвэл зөвхөн юм хайр дурлал гэх юм зүрх сэтгэлээ илэрхийлэх талаас нь гэхээс илүүтэйгээр магадгүй таны дээр байдаг хүн байж таарад танд ингэж одоо заавар зөвлөгөө өгдөг ийм төрлийн хүн байсан байж болох юм. Яг одоогор гэхдээ ямар нэгэн байдлаар энэ харилцаа маань төр зогссон байгаа байдал бол харагдаж байна. Ер нь ийм ажилдаа бол илүү ийм хөнгөн одоо тайван харилцаандаа ч гэсэндээ хөнгөн байдлаар илүү их ханддаг төрлийн хүн бол байгаад байна. Хийж байгаа зүйлдээ илүү их ингэж ханддаг. Магадгүй эмэгтэй хүмүүсээр маш их юм хүрээлүүлдэг төрлийн хүмүүс байж болох юм. Өөрөө угаасаа нэг цаанаасаа тийм хүнийг татах чадвар өндөртэй энэ хүн маань ийм төрлийн хүн байж болох юм а гэсэн зүйл бол харагдаж байна. Ямар нэгэнтэй маш тодорхой орж ирж байгаа мессеж гэх юм бол орхисон зүйл рүүгээ буцаж очсон. Орхисон зүйл рүүгээ буцаж очсон тэрийгээ дахиад сэргээхээр ч юм уу тэрийгээ ямар нэгэн байдлаар ингээд хийхгүй болохгүй тэр зүйлийг хамаартай байхгүй болохгүй гэсэн байдалтайгаар ямар нэгэн зүйлийг хийж байна. Тухайн одоо тэр хийж байгаа орхисон зүйл рүүгээ буцсан байдал нь болохоор энэ хүний хувьд гэх юм уу ямар нэг юм шин орон зай нөхцөлтэй боломжийг нээж өгөх зүйл нь гэж харж тэрний төлөө айгүй ингэж өөртөө яг өөрийнхөө дотоод зүрх сэтгэлийг сонсохгүй байж магадгүй зүгээр тэр зүйлийг л хийхийн төлөө маш их юм хичээл зүсгэл гаргаж байгаа байдал бол гарч ирж байна. За таны хувьд гэх юм бол ямар байна вэ гэхээр ямар нэгэн зүйлийг бүр ингээ орхио яваад өгсөн магадгүй зүрх сэтгэл дотор ч байсан тэр гэрэлгээ өөр одоо зүгч ихт байсан гэдгийг мэдэрсэн ч юм уу ямар нэгэн зүйлтэй холбоотойгоор амьдарч исэн орчноо сольсон ч юм уу гэхдээ тухайн тэр өнгөрсөнд одоо байсан зүйл чинь өөрийн чинь хувьд маш юм чухал орон зай газар бол байсан. Тухайн одоо өнгөрсөндөө бол буцаж очихыг бол хүсэж байна. Харилцаатай холбоотойгоор ч юм уу. Гэхдээ энэ одоо байдлыг орхиж явахгүй бол болохгүй нөхцөл байдал ямар нэгэн байдлаар танд үүссэн. Энийг орхиж явна гэдэг нь таны хувьд маш юм гонигтай гашуудсан гэх юм уу маш юм хэцүү нөхцөл байдал бас байж болох юм аа. Энэ одоо нөхцөл байдалд хүрэхийн өмнө магадгүй таны хувьд айгүй юм тэмцэл сэтгэл зүйн ч юм уу дотоод тэмцэлд маш их юм орсон. Цаашдаа яаж хэрхэн энэ нөхцөл байдал зүгээр ингээд энгийнээр үргэлжлэх юм болоо гэдэг дээр одоо маш их юм айцтай тодорхойгүй нөхцөл байдалд байсан байж
болох юмаа гэсэн мессежүүд бол гарч ирж байна. Тэгэхээр таны хувьд болохоор ямар нэгэн зүйлийг орхих, ардаа үлдээн гэдэг нь маш юм хэцүү байсан гэж бол харагдаж байна л да. Оюун санааны хувьд ч гэсэндээ, стрессийн хувьд ч гэсэндээ танд ямар нэгэн юм харилцаатай холбоотой асуудлууд гэх юм уу байгаад байгаа юм шиг бол харагдаж байна л да. Санаа зовоос асуудлууд ч юм уу тэр нь эргээд ингээд харилцаатай холбоотойгоор эхэлсэн боловч явандаа мөнгө төрөлтэй, эд хөрөнгөтэй холбоотой асуудлууд болж хуурсан ч юм уу ямар нэгэн өв хөрөнгийн хоорондын асуудал болгоод байгаа юм шиг ийм зүйлс бол харагдаж байна. Тэгээд таны хувьд болохоор ер нь хосын харилцаан дээр ч юм уу хайр дурлалын харилцаан дээр бол маш юм болгоомжлолтой ер нь магадгүй ингээд одоо хүртэл мэдэрсэн ямар нэгэн тийм төстэй мэдрэмжийг дахин авахыг хүсэхгүй байгаа юм байдал бол харагдаж байна. Тэгээ мөн таны хувьд ямар нэгэн одоо хүүхдтэй холбоотой асуудал ч юм уу тань дээр ингээд гарч ирээд тэр нь ингээд танд маш юм стресстэй байдлыг үүсгэж байгаа бас байж болох юм талаараа эсвэл таны юм дотор байгаа тэр хүүхэд чинь гэх юм уу таны одоогийн нөхцөл байдлыг ерөөсөө ингээд таашаахгүй байдаг ч юм уу ямар нэгэн байдлаар ингээд өөрчлөх хэрэгтэй юм нөхцөл байдал бол та байна гэсэн байдлаар өөрийгөө бол илэрхийлж байна. Ер нь бол ямар нэгэнтэй юм хүндрэлтэй хэцүү баригдмал гэх юм уу орчноос гарахыг хүсэж байгаа боловч өөрийнхөөрөө илүү их байхыг хүсэж байгаа боловч хин нэгэн эсвэл ямар нэгэн зүйлийн нөлөөгөөр одоо дэлгэрч чадахгүй байгаа юм. Дэлгэрэх гээд байгаа боловч яг ингээд энийг энэ юг сайн харах юм бол энд нь юм туслууд байгаад энэгээр ингээ хязгаарлагдсан юм шиг байгаа юм мэдрэмж бол таны дотор илүү тодорхой байгаад байна. Дотор байгаа тэр одыгоо, очигоо одоо илүү төрөлзүүлж гэлэлцүүлж тэр одоороо юм одоо нөгөө зүг чигээ заалгаж ингээ өөрчлөхийг хүсэж байгаа боловч яг тэр чинь бол яг одоо амьдрал дээр чинь биелэхгүй байгаа. ертөнцөөс ирж байгаа бэлэг өгөгдөл надад байгаа гэдгийг мэдээд байгаа боловч яг тэрөөгөр урагшилж чадахгүй байгаа чинь таныг маш юм стресс болж гэх юм уу тийм онцгой сэтгэлд одоо оруулахад бол хүрэж байна гэж ингэж гарч ирж байна. За ингээ одоогийн нөхцөл байдал маань ийм бол гарч ирж байна. За тэгээд өвгөн дээрээ нэмээд та хоёрын буюу те ер нь бол цаашдаа хамт байх боломжтой ч юм уу учрах хүн та хоёрын ер нь зан чанарын хувьд та хоёр ямар хүмүүс бэ гэдгийг харъя. Spirit. Бодлон Ant Spirit заялцчгүй маш юм ажилсаг ерөөсөө ухаалаг ажилсаг ийм төрлийн хүмүүс заад байна. Таны одоо ирээдүйд очих хүн бол цааш тэ дараагийн очрол чинь. За таних. Вау. Халим болон White Raven гэнэ. За trust magic trust гэх. Тэгээ таны хувьд ямар нэгэн байдлаар ихтгэл үнэмшлээ айгүйх алдсан байгаа байдал бол ялцчихгүй байна. За мандас ингээ харахаар таны нөгөө хүн чинь болохоор тий хэрэг болон шоргоолц ямар ухаалаг үлээ тий ер нь ингээд юм хийх зөөж одоо авчрах боловсруулах нийлүүлэх юу гэдэг тий тэр зүйлээр маш юм ухаалаг юмны эвийг олох тал дээр бол маш юм ухаалаг ийм төрлийн хүн бол байгаад байна. Магадгүй биеийн хэмжээний хувьд юм жижигхэн төрлийн хүн байж магадгүй гадна талаасаа харахад ажилсаг сэргэлэн танилын юм гүйж хараасан юм байна. Тэгээ хувцас тал дээр гэх юм бол ер нь баруун төрлийн хувцас өмсөх дуртай. Гэхдээ зарим талаараа ингээ пүүз ч юм уу гутал дээр ч юм уу эсвэл малгайн дээр айгүйх ингээд акцент өгж тодруулж ингэж өмсдөг төрлийн тийм ийм хүн байж болох юм. Тэгээ ер нь ингээд дотоод зүрхсэтгэл нь ямар хувэ гэхээр ажилсаг хөдөлмөрч юмд ингээд бууж өгдөггүй. Ямар ч хүнд хэцүү нөхцөл байдлыг бол тэ дотоод хүчээр явал тавнаа гэсэн юм бодол мэдрэмжтэй ийм төрлийн хүн. За тэгээд яриа ам дээрээ ч гэсэндээ ер нь их өдрөг сайхан юм ярьж байдаг ийм төрлийн хүн бол байна. За таны хувьд гэх юм бол ер нь маш ийм чимээгүй төрлийн хүн байж магадгүй. Ер нь бол нэх ингээ юм яриад чалчаад байдаггүй. Нэг зүйлдээ ихтгэл үнэмшлээ алдсан бол тухайн зүйлийг олж авахын тулд бас нэлээд ингээ хугацаа зарцуулдаг төрлийн хүн байж болох юм.
Тэгээ таны хувьд нэг ийм одоо сонирхолтой зүйл нь юу орж иж байна гэхээр хичнээн одоо ингээ мэрэгчлэг үзэж байгаа ч гэсэндээ яг тухайн зүйлдээ ингээ 100% итгээд тэр зүйлээрээ замаа заалгадаг төрлийн хүн ерөөсөө биш. Энэнийг сонсож байгаа ч гэсэндээ эндээс авах хэмээн аваад хаях хэмээн хайдаг төрлийн юм аа тий. Маш ийм авах хийхээ ухаанаар юмд ханддаг, шүүмжлэлцдэггүй буюу одоо нөгөө critical thinking гэж ярьдаг. Тэр зүйл танд бас юм хөгжсөн хүн бас байж болох олон зүйл үзсэн, аялж үзсэн, хол явж үзсэн ч юм уу. Ямар нэг юм хол явсан энерги бол тань дээр маш юм тодорхой аль дээрээс хойш тэ анханаас нь харагдаад байгаа. Тэгээд магадгүй би хувьд магадгүй та ижил одоо ижил хүйстэй хүмүүсийн дотор илүү юм том мөртэй ч юм уу те том томтой ч юм уу эсвэл таац томтой ч юм уу те нэг тиймэрхүү зүйл бол орж ирээд байна л да. Айгүй өндөр гэхэд илүүтэйгээр биеийн чи аль нэг хэсэг айгүй юм галбарлаг том ч юм уу те ийм төрлийн хүмүүс байж болох юм. Эсвэл үсэндээ айгүй их ингээ ач холбогдол өгдөг юм. Тэгээ үсээ ингээ гоё янзлах юм бол тухайн өдөртөө мейкап хийхгүй байсан ч гэсэндээ эсвэл үсээ янзлах юм бол ер нь өөр царай бол маш гоё харагддаг төрлийн юм залуулаг царайтай ийм төрлийн хүн бол байна гэж бол харагдаж байна гадна талаасаа. Хувцас тал дээр их юм бол нэг тийм бараа гэж сонгоос илүүтэйгээр ер нь бол хослуулаад гоё ингээд өмгийн зохицуулаад өмсөх дуртай, чамин зүйлд дуртай, тийм алгалсан ирэн гэхээс илүүтэйгээр илүү их чамин зүйлд дуртай төрлийн хүн байна гэж бол гарч ирж байна. Тэгээ нөгөө хүнтэйгээ харьцуулаад харах юм бол гэх юм бол те ер нь ийм ажиглагч байр суурьтай тооцоолох юмыг ингээд том зургаар нь харах чадвар бол танд бол байна гэж ингэж гарч ирж байна. Хин ч онцлог. За тэгвэл та хоёрын учрах газар чинь хаана байх вэ? Scorching land. Дахиад нэг үзэр. Ер нь бол тийм юмны дотор бол ерөөсөө биш гэж бол гарч ирж байна. Юмны дотор бол биш. Гадаа. Магадгүй хараа энэ намрын үйлрлийг бас хаасан байгаа. Тэгэхээр яг сүүлийн үед ойрхон гэхээс илүүтэйгээр намар төхүүлээд тэ 8 сар гаргаад ч юм уу энэ хүнтэй таарах боломж бол байна. Ямар нэгэн гэхдээ юм айгу хүүтэн үе биш. Ер нь юм дулаахан халуун дуу нартай ч юм уу тиймэрхүү гадаа ямар нэгэн байдлаар юм аялалтай холбоотой зүйлтэй ч юм уу гадаа явган аялал хийх үед ч юм уу эсвэл хааныг тийм нэг юм ажил төрөл гадаа юм хэсэлүүдээр таны хувьд илүү их юм амралтыг мэдэрсэн үед амралтыг мэдэрч байх үед ч юм уу те энэ хүнтэй бол учирнаа. Гэтэ ямар нэгэн зүйл дотор хэсэлүүдээр гадаа 8 сар хавцаа юм болов. Ийм нэг уулна гардаг ч юм уу, нэг аялалтай холбоотой зүйл дээр энэ хүнтэй таарах магадлал бол маш өндөр байна. За тэгээ үргэлжлүүлээд та хоёрын хувьд анх уучраад ерөнхийдөө уулзаад гэх юм уу те ямар хуу мэдрэмж бие биенээсээ илүү авах вэ гэдгийг бол харьяа анхны мэдрэмж гэсэн үг шүү дээ. Стар гарч иж байна. Judgment. За маш гоё хоёр хүзэр бол гарч ирлээ. Таны хувьд за энэ унсан хүзрийг бол авъя. За ийм хоёр хүзэр бол гарч ирж байна. За ер нь бол нэлээд эсрэг тесрэг хоёр энергитэй. Ер нь ингээд юмыг харах өнцгтлээс гэх юм уу те юмыг мэдэрж байгаа өнцгнүүд нь бас илүү тодорхой гарч ирж байгаа болов уу гэж бодож байна л доо.
Энэ хүн маань ер нь таныг ингээд анх харах үедээ яг миний хайжсэн хүн энэ байсан байна. Би тэ энэ одоо магадгүй энэ аялалд ч юм уу тэ явсан болсон байна. Энд ингээд бууж өгөөгүй нь болсон байна. Ямар нэгэн зүйлийг тэ орхиогүй нь болсон байна. Итгэл үнэмшлээ гээгээгүй нь болсон байна гэж ингэж бол бодож ийн л да. Одоо энэ зураг дээр байгаа энэ нэг зүрх цэцгнүүд нэм зүрхэн хэлбэртэй байгаа маш гоё. Маш гоё ийм юу гэх юм таны хараад ийм нэг хайрын энерги гэх юм уу тийм сэтгэл нэг их догтлно. Миний хайжсэн хүн яг энэ мөн байна гэдэг ч юм уу те яриач нь сонсч үзээд та нэг тийм адуу одны тухай яриач юм уу ямар нэгэн амьдралын гэрэлтүүлэх зүйлийн тухай ярих үед ч юм уу те энэ хүн маш юм гэрэлтэж таныг илүү сонсч өгөх ийм байдал бол харагдаж байна. Ер нь тухайн зүйл дээр тухайн нэг учирсан үедээ ч юм уу те тухайн ингээд би биенийг олох үед энэ хүн бол амар их олзуурах хүчтэй хандах юм байна энэ зүйл дээр. Таны хувьд болохоор та болохоор ингээ яагаад ч юм өмнө нь нэг тийм гонигтай гэх юм уу шархалсан зүрх танд бол байгаад байгаа байхгүй юу? Ийм хаширсан ч юм уу те ийм зүйлтэй учирсан хүн учраас гэх юм уу ер нь маш юм болгоомжтой, чимээгүй, ажигласан байдалтай шууд ингээ өөрийгөө нээхгүй гэсэн юм байр суурин дээр илүү байх юм байна энэ хүнтэй уулзах үедээ. Гэхдээ мэдээж яриа нөхцөл байдал сайжирсны дараа гэх юм уу тэ илүү тодорхой болсны талаараа магадгүй та хүнд ч үзүүлдэггүй тэр нууц одоо орон зайгаа гэх юм уу нууц одоо оршихуйгаа гэх юм уу одоо юу яах энэ сэтгэл дотор байдаг тэр зүйлээ бол энэ хүнд нээх гэж ингэж гарч ирж байна. За тэгээд та хоёр учирсны дараа нөхцөл байдал ямар хөө болж үргэлжлэх вэ гэдгийг харъя. Вау, нар гарч ийн. Нар. Энэ бол хамгийн гоё хүзрийн нэг байгаа. Нар болон 5-ын зоос. Яагаад 5-ын зоос? 5-ын wands. Зя, ер нь бол энэ хүн маань те төрүүлжүүлэл хийгээд ер нь танд гэх юм уу те энэ харилцаанд маань юм нар байгаа шүү гэдгийг ер нь илэрхийлж өгөх юм байна л да. Ер нь ингээд харилцаандаа маш юм нээлттэй тодорхой байдлаар хандаад өөрийнхөө дотор байдаг хүүхдийг гаргаж ирээд ч юм уу те ер нь юм хөнгөн гэх юм уу ил тодорхой байдлаар бол хандаж эхлэх нэ. Харин таны хувьд болохоор жоохон юм өөрөө хамгаалсан байдалтай энэ харилцаанд жоохон юм сорилт өгөөд явах хандлага гаргаж магадгүй байна. Ер нь энэ хүнийг сориод байх ч юм уу те. Үнэхээр тууштай хүмүүс үү харилцаагаа үнэхээр ингээд одоо найдвартайгаар цааш нь хөрвүүлжүүлэх хүмүүс үү гэдэг дээр ч юм уу. Маш юм сорилтыг энэ хүнд өгөөд байх магадaltaй бол харагдаж байна. Яг энэ таны те хажууханд энэ сүм гэх юм уу орт дотор нь орох юм бол дулаан хоол, дулаан газар, тухтай орчин хүлээж байгаа энэ нэг зүйл энэ одоо зүйлүүдэд орохгүйгээр гадна талд нь хин нэгнтэй хамт ингээд суугаад идэх ч юм уу өөрийгөө тусгаарлаад идэх ч юм уу ийм нэг зан чанар гарах гад сорилт үүсгээд явах магадлал бол гарч ирж байна. За энэ дээр ингээд зөвлөгөө авъя. Өөрийгөө хайрлах гэсэн юм үзрэл гарч ирж байна л да. Магадгүй те таны хувьд янз бүрийн гэх юм уу тийм сэтгэлийн шархууд авснаас үүдэлтэйгээр те жоохон ингээд өөрийгөө шууд хайрлаад өөрийгөө хүлээн зөвшөөрөөд ингээд хайрлагдах хэрэгтэй гэдгийг мэдрээд ч юм уу те харилцаа нээлттэй байхаас илүүтэйгээр байна гэдгийг магадгүй таны хувьд жоохон айцтай болцсон ч юм уу жоохон ингээд өөрийгөө хаацсан өөрийгөө ингээд бүрэн хайрлж гэх юм уу бүрэн хүлээн зөвшөөрж алдаатай анч хамаагүй те хамтд нь ингээд бүх хүлээн зөвшөөрж чадахгүй байгаа юм зүйл байж магадгүй. Тэгэхээр та ингээ өөрийгөө хайрлаад бусдад хайрлагдах эрхтэй гэдгийгээ ч гэсэндээ хүлээн зөвшөөрөөд тэр хаагаад байгаа өнцгийгөө зарим нэг юм итгэл үнэмшилтийг ч үнэхээр төлөвлөж чадсан хүмүүс нээхэд бол асуудалгүй байна шүү гэдгийг энэ хүзэр маань илэрхийлж өгч байна. За тэгээд та ингээд хамгийн одоо юу гэх юм энэ хүртэлтэй үдсэн гэдгээ надад илэрхийлээд те учрах газар буюу ямар нэг юм улаан өнгийн улаан юм уу улбар шар өнгийн дүрстэй эможи эсвэл навчж байж болно те улаан намрын навч тэ эможи сэтгэл хэсэг түлдээгээрээ за тэгээд энэ хүртэл бичлэгийг маань хүлээж авч ирсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээд дараагийнхаа бичлэгээр эргэж уулзлаа баяртай.
За 3 дугаар сонголтыг хийсэн та бүхэн маань уншлахын хэсэг тавтай морил. За та бүхэн маань энэ 43 гэсэн тэмдэгтэй эсвэл ийм цагаан чулуутай тийм кристалл чулуутай хөдрийг сонгосон байх учиртай. Эсвэл за энэ чулууг мөн сонгож орж ирсэн хүмүүс маань байгаа хаа. За тэгээд 100 гаруй талын маань хөгжөрнүүд болохоор тантай уулзрах хүний одоогийн нөхцөл байдлыг бол эхлээд илэрхийлсэн одоо хөгжөрнүүд бол илэрхийлсэн байна. За баруун гартлын хөгжөрнүүд маань болохоор таны одоогийн нөхцөл байдлыг бол илэрхийлсэн байгаа. За нөгөө хүнийхээ нөхцөл байдлаас эхлээд яриад явъя гэж бол бодож байна. За энэ хүмүүс маань ер нь бол хоёрдмал шин чанартай гэх юм уу? Одоо ингээд дотоод зүрх сэтгэл дотор болохоор ямар нэгэн байдлаар тэ зүйлсээс одоо аливаа зүйлсээс холдохыг, тайвшрахыг, чимээгүй орчинд байхыг, ч юм уу ганцаараа байхыг, өөртөө цаг гаргахыг бол маш их хүсэж байна гэсэн хэдиж яг үндэ одоо амьдралын гадна талын нөхцөл байдлууд бол яг тийм бол биш. Ер нь маш их юм тэмцэлтэй хийж бүтээх ёстой, гараасаа юм гарах ёстой гэсэн юм зүйл дотор байгаад байна. Яг гэвэл энэ хүмүүс маань тодорхой хэмжээний мөнгөний асуудалтай ч юм уу эсвэл ямар нэгэн байдлаар ингээ хөрөнгө босгож ирэх шаардлагатай зүйлс дээр ажилтдаг ийм төрлийн хүн бол байх боломжтой байна. Дотоод одоо потенциал гэх юм уу те хийж бүтээх чадвар гэх юм уу тэр зүйл нь бол маш ийм гүн потенциал өндөртэй ийм төрлийн хүн бол байгаад байна. Юмыг юм байхгүй хуурай газар одоо шинэ ингээ цөөрөм олж ирдэг ч юм уу те ийм төрлийн ер нь юм нэлээ юм чадах өндөртэй төрлийн хүн байгаад байна. Тэр чинэгээрээ маш юм стресстэй магадгүй ажилтдаг. Сэтгэл зүйн хувьд те жоох юм тайван байх шаардлагуудын хүнд байгаад байдаг. Тийм учраас энэ хүн маань айгүй юм фитнес хийдэг ч юм уу те ер нь дасгал хөдөлгөөн хийдэг ямар нэгэн юм донтох гэх юм уу те донтож ингэж хийх хандлагатай ийм төрлийн бол хүн байгаад байна. Ер нь ийм тэмцэл ямар нэгэн зүйлийн араас хөөцөлдөх маш юм сонирхолтой магадгүй амьдрал нь тийм зүйлийг шаарддаг. Тийм ажилтай одоо хүн байх боломжтой гэж харагдаж байна. Тэгээ ерөнхийдөө утсаараа ч юм уу маш их ажил хийдэг. Утсаараа мэдээлэлтэй холбоотойгоор те юмыг ингэж хийдэг. За зарим талаараа бас тантай ингээд холбогддог байж болохын энэ хүн одоо бүр ингээд бүрийн цуг байдаггүй ч гэсэндээ зөвхөн юм мессежер ч юм уу эсвэл инста, фейсбુક юу гэдэг тийм юм сүлжээ ямар нэг нийгмийн сүлжээгээр би бинийг хардаг ийм төрлийн хүмүүс байж болно. Ер нь ингээ өөрийгөө нэлээд хүмүүст үзүүлдэг, харуулдаг төрлийн хүн бол байна энэ хүн маань. Спорттой холбоотойгоор их хвчлэн харуулдаг болоо. За нөгөө талаараа магадгүй урлагийн тарлын ч юм уу юм хийдэг те гараасаа юм гаргадаг, бүтээдэг ийм төрлийн хүн бол байна гэж бол харагдаж байна. За тэгээд дотоодын нэрэг гэд харахаар ер нь маш юм мэдрэмжтэй, эмэгтэй хүнтэй хэрхэн яаж харилцах вэ? Эсрэг хүснтэйгээ хэрхэн яаж харилцах вэ ч юм уу те. Нэг тийм бүтээж хийж бүтээх мэдрэх тухайн орчин нөхцөл тааруулах гэдэг зүйл энэ хүний хувьд маш ийм чадварлаг өнцгөн. Тэгээ юмд ингээ яарад чичрээд ингээд байдаггүй юмны ингээ цаг хугацааг маш сайн тааруулж хүлээж төвчээртэйгээр юмыг өнгөрөөж чаддаг ийм төрлийн хүн байна. Энэ нэг талаараа энэ хүнд одоо ийм спортлог юм тий өөрт нь байсан ийм төрөлхийн одоо чадвараас нь үүдэлтэй ийм хандлага байх боломжтой гэж харж байна. За өөрийн чинь хувьд гэх юм бол ер нь өөрийнхөө амьдралыг одоо өөрийнхөө оюун бодлоор өөрийнхөө шийдвэрээр бол авч явахыг маш их хүсдэг. Бас л таны хувьд ийм нэг урлагийн талын мэдрэмж өндөртэй ийм гэлцал те гоё зүйлд маш ийм татагддаг төрлийн хүн бол байна. Тэгээд таны хувьд болохоор яг одоо амьдралд чинь болохоор ийм шилжилтийн үе бол байгаад байгаа юм шиг бол харагдаж байна л да. Юмс ингээд илүү тогтвортой тодорхой гэхээс илүүтэйгээр одоо амьдралынхаа утга учирыг олох ч юм уу те нүүх, суух, шилжих, өөртөө илүү таатай орчин бүтээх гэдэг зүйл бол таны хувьд яг одоо амьдралын сэдв болж байгаа байж магадгүй. За мөн хайр дурлалтай холбоотойгоор гэх юм бол та илүү өөрийнхөө тийм эмгтээлэг байдлыг илүү ингээд тэ дотор байгаа тэр нэг юм гэлгар гэх юм уу уян хатан зөөлөн байдлаа илүү ингээд гаргахыг
илүү хүсэж гин. Харилцаанд бол таны хувьд ийм давуу талууд бол айгүйх байдаг. Эсрэг хүснтэйгээ харилцах тухайн хүнийхээ зүрх сэтгэлийг татах, эсвэл эргэн тойрныхоо хүмүүстэй илүү ингээд ойлголцох, яриа нийлэх ч юм уу те. Ийм чадвар өндөртэй. Ер нь бол харизм өндөртэй хүн байна гэж бол харагдаж байна. Тэгээ таны хувьд болохоор таны тухай эргэн тойрон чи яриад идэх хүмүүс бас айгүйх байдаг гэж магадгүй. Энэ хүмүүсийн ачаар гэх юм уу заримдаа ингээ хүмүүсийг ойлгож харж ухаарах, мэдэх, ер нь юу хийх вэ, яах вэ гэдэг те шийдвэрийг олж авахд чинь бас тусалдаг байж магадгүй. Заримдаа таныг маш их юм төөрөгдүүлсэн, өөртөө эргэлзэхэд ч хүрэгддэг байж магадгүй эргэн тойрны хүмүүс чинь. Яа тэгвэл та болохоор илүү юм гэлтгаар хүмүүсийн атаархлыг төрүүлдэг ч юм уу те. Тэр тал дээр жоохон юм зүйлс бол байна. Гэтэ энэ бол таны давуу тал. Эндээ ингээ эргэлзэх ч юм уу те шаардлагагүй харагдаж байна. Та бол маш юм одоо үндэс суурь сайтай өөрийгөө одоо бүтээж явж байгаа юм төрлийн хүн бол байна. За тэгээд энэ нэг үзэр дээр болохоор айгүй юм сонирхолтой юм гарч ирсэн болохоор одоогийн асууж байгаа хүнтэй таны дараа учрах хүнтэйгээ та ингээд холбоотой байдаг юм шиг бол хардаад байна л да. Тэр хүнээс ирсэн мессежийг ч юм ирсэн зүйлийг уншиж байгаа юм шиг юм үзэр бол гарч ирсэн. Таныг ямар нэгэн зүйл рүү явхад чинь энэ хүн гаргаж өгсөн ч юм уу эсвэл ямар нэгэн явах, шилжих, нүүх, хөдлөх, өөрчлөгдөхтэй холбоотойгоор гэрээ хэлцээр харилцаа холбоо харилцаа те та хоёрын донд үүссэн байж магадгүй юм шиг харагдаад байна. Гэхдээ та болохоор энэ хүнийг сонгох уу эсвэл өөрийнхөө ирээдүй өөр зүйлсийг те сонгох уу гэдэг дээр эргэлзэж явах магадлал бас айгүй өндөр. Өөртөө ярьж те ямар одоо байдлаар шийдвэр гаргах вэ гэдэг дээр бас нэлээд нухацтай хандж байгаа байдал бол харагдаж байна. Гэхдээ та аль хэдийн өөрийнхөө дотор гэх юм уу тэг яах ёстой вэ гэдгээ шийдвэрээ магадгүй гаргацсан байж магадгүй. Нөгөө хүнийг ингээ хүлээгээд энэ хүнээс шалтгаалаад ингэн гэсэн асуудал гэхээс илүү тэгээд аль хэдийн өөрийнхөө дотор тэр нэг шийдвэрээ гаргацсан яах чинь тодорхойч байж магадгүй юм шиг бол харагдаад байна. Магадгүй та хайр дурлалыг илүү сонгож байгаа ч юм уу зүрх сэтгэлээ илүү сонгож байгаа байдал байж болох юм. Илүү ингээд карьер хувийн амьдрал гэхээс илүү тэгэр те. Тэгээд үргэлжлүүлээ та хоёрын хувь хүмүүсийн онцлог гэдэг талаас нь бол харъя. Crow spirit буюу хэрээний бид бол гарч ирж байна. За мөн пантер гарч ирж байна. За шууд хоёр хүзэр гарч ирлээ. За нэг нь хэрс, нэг нь lion арслан гарч ирсэн байна. За ер нь та хоёрын хувьд энергийн хувьд нэлээд тусдээ гадна талаасаа харагдах байдал ч юм уу те юмд хүчтэй зөрөгтэй урам зоригтой ханддаг шийдэмгий юмыг хөтлж авч явдаг талаасаа бол нэлээд төстэй төрлийн хүмүүс гэж бол харагдаж байна. Гэсэн хэдий дотор талдаа бол та хоёрын хувьд илүү их өөр зүйлс бол харагдаж байна л да. Энэ хүмүүс нь илүү юм бүтээлч юм шигтэй юмыг ингэж цагаан цайлган өнгөлгөөр сэтгэдэг юм шиг хүн мөртлөнгөөсөө дотор талдаа бол маш юм ухаалаг юмд ингээд жижиг деталууд дээр илүү их анхаарч чаддаг мэдрэмж өндөртэй төрлийн хүн бол байгаад байна. Энэ хүн маань бол тийм ухаанаараа юмыг илүү зохицуулдаг, мэдрэмжэндээ найддаг гэхээс илүү тэгээд мэдрэмжээр юмыг хийгээд байгаа юм шиг боловч мэдрэмжэндээ найддаггүй тэрийг ухаанаараа ингээд зохицуулж бодож сэтгэж төлөвлөж гаргаж ирдэг энэ төрлийн хүн бол байгаад байна. Тэг гадна талдаа болохоор нэлээд харизм бас өндөртэй өөрийнхөө хүч чадлыг мэддэг, хаана хүрэхээ, юунд хүрэхээ яахаа бол мэддэг төрлийн асуудалтай ер нь бол шууд нүүр тулах хандлагатай ийм төрлийн зан чанартай хүн бол байгаад байна. За хувцлын тал дээр гэх юм бол нэг их тийм фэшн ч юм уу те өнгөлөг гэлгар юм хөөгд ахаас илүүтэйгээр илүү ингээд өөрийнхөө дотоод мөн чанар ертөнцийг илэрхийлсэн хувцсыг бол сонгож өмсөх хандлагатай ийм төрлийн хүн байна. За өөрийн чинь хувьд болохоор гадна талдаа одоо хичнээн юм
зурмаг те шидэмгий цуцшгүй юм шиг харагддаг боловч дотроо бол маш ийм одоо өнгөлөг, гэрэлтэй, сонирхолтой одоо ертөнцтэй ер нь олон зүйл хоббитэй хүн байж магадгүй юм хийж үзхийг хүсдэг, юмтай байхыг хүсдэг те олон туршлагууд хуримтлуулахыг хүсдэг. Магадгүй ингээд цэцэг цэврүүд ч юм уу тийм өнгөлөг зүйлсийг өөх дуртай, өнгөлөг зүйлсээр өөрийнхөө энергийг сэлбэх маш их дуртай ийм төрлийн хүн байж болох юм. Нөгөө хүнтэй харьцуулаад бодохоор таны хувьд асуудалтай шууд нүүр тулна гэхээс илүүтэйгээр нөхцөл байдлыг ажиглаж байгаад тэндээсээ өөрийнхөө одоо хүч чадлыг олж харах ч юм уу, юу хийх ёстой, яахаа, хаашаа явах ёстойгоо илүү хүн гэж ойлгож төлөвлөгөө хүн байдлаар хөдөлдөг. Маш ийм ажигч, сониуч бас тийм улс уртай төрлийн хүн гэж бол харагдаж байна. За таны хувьд болохоор хувцлалтан дээрээ бол ер нь ингээд бас өөрийнхөө дотоод мөн чанарыг илэрхийлэнгээрээ маш юм өнгөлөг сонирхолтой хувцлалтыг бас хийдэг. Ер нь ингээд бүгж ч юм уу те жижиг аксессуарууд болохоор таны хувьд маш том одоо орон зайг эзэлж идэг. Магадгүй та тийм одоо аксессуарт нэг сонирхолтой ч юм уу биш эсвэл сонирхолтой ч гэсэндээ өөртөө бас байлгахгүй байгаадаа бол нэмж өөртөө авах те нэг сахиус болгоод ч юм уу ямар нэгэн шинэ аксессуарыг өөртөө нэмэх магадгүй энэ одоо өдөр дээр гарч ирж байгаа шиг ийм тэмдэгтэй бас байх юм бол хүзөөний зүйлд ч юм уу бүгд ч юм уу те байх юм бол таныг илүү ингээд дотор талаас чинь таныг хамгаалж өгөх те хайр дурлалын тал дээр зодтой байхад чинь туслах ийм энергийг танд зуучилж өгөх, авчирж өгөх, хамгаалж те өргөлж эргэлдүүлж явах боломжтой гэж эндээс бол харагдаж байна. Зан чанарын хувьд ер нь бол нэлээд төстэй ийм хоёр хүн бол байна. Гэтэ дотоод ертөнцийн бол маш өөр ийм хүмүүс байна. За тэгээд ирсэн түрүүнд бас нэг хэлээгүй зүйл юу байх вэ гэхээр таны хувьд болохоор ер нь ингээд удахгүй өөрийнхөө зүрх сэтгэлийг нээх те эсрэг хүснийхээ хувьд зүрх сэтгэлээ нээлттэйгээр хандуулах одоо нэг юм нэг харилцаанд орох гэдэг зүйл бол таны гэдэг алхам бол таны хувьд маш юм чухал бас нэг юм зорих хэрэгтэй зүйлэн чинь нэг мөн гэсэн юм байдлаар бол хандчих магадaltaй байгаа. Энэ өмнө нэлээ ингээд өөр зүйлд илүү анхаарлаа хандуулаад тэ амьдралынхаа бусад хэсгүүдэд илүү төвлөрдөг байсан болвол одооноос эхлээд харилцаа руу илүү ингээд орё. Тэр дотор байгаа өөрийнхөө өөд хаалгыг тэ түлхүүрдэж нээя. Тэр түлхүүр болох хүнийг олё ч юм уу тэ гэсэн юм хандлагаар бас алхмууд хийж эхлэх гэсэн бодол бол таны дотор бас байж болох юм аа гэж ингэж гарч ирж байна. За тэгээ та хоёр болохоор хаана ерөнхийдөө ингээд таарахтай учрах магадлал их өндөр байх вэ? Том хоол заал ч юм уу тийм урт коридортой ямар нэг юм заал. Энэ нь болохоор нэг тийм мод чулуугаар баригдсан гэхээс илүүтэйгээр илүү тоосох ч юм уу тийм барилга байх нэ гэж ингэж харагдаж байна. Төмөр их орсон ч юм уу супермаркет. За бүр том шопинг молл ч юм уу тийм. Тэнд нь ингээд одоо төрөл бүрлийн одоо эд хогшил хэрэгсэл янз бүрийн сонирхолтой зүйлс зардаг ч юм уу тийм. Магадгүй таны ч юм уу нөгөө хүний чинь хобби байж болох нэг тийм төмөр идэл ч юм уу илүү үед тийм ямар нэгэн тийм өөр зүйл зардаг, худалддаг, шүүдэг ийм газар бол байх нэ. Хүмүүс тэнд очисноор өөрийнхөө одоо юу яах вэ гэдэг тал дээр илүү ингэж толгоо гашлагдаг ч юм уу тийм төрлийн газар бол байх нэ. Нэг ерөнхийдөө энэ хоёр ийм ижлэгэн тий урт хонгол том нэлээд том юм заал маягийн эсвэл зүгээр том юм том галерей ч юм уу нэлээд юм том л хэмжээний газар юм шиг харагдаж байна. Ороход ер нь дотор нэг сэрүүхэн тийм төрлийн газарт учрах нэ. Ер нь олон төрлийн юм байдаг. Тийм том заал маягийн газар байх нэ гэж ингэж гарч ирж байна. За тэгээд үргэлжлүүлээд ерөнхийдөө та хоёрын хувьд те харилцаа одоо
учирлаа гэж бодоход харилцаанд тэ ямар үүрэг байж тэ үйлдэл хэн хийвэ гэх харъя. За хоёрын зоос Judgment, Devil. Emperor дахиж гарч ирж байна. Ер нь ингээд харахаар та хоёрын хувьд өмнө нь магадгүй ингээд хамтдаа цуг байж байгаа хэсэг хугацаанд тусдаа байж байгаа хүмүүсээс байж болох юм. Ерөөсөө ингээд хоёр ч болли гээд байгаа боловч ерөөсө тэр нэг юм нэг тойргоос ерөөсө гарч чадахгүй байгаад байгаа ч юм уу тий. Ямар нэгэн холдох шаардлагатай зүйлс та хоёрын дунд, холдоод шийдэх шаардлагатай зүйлс та хоёрын дунд байгаа ч юм уу. Тийм нэг ерөөсө яг нэг талд нь гарах чи гэхээр жоон болжгүй байгаа тийм зүйл бол байгаа юм шиг бол харагдаж байна л та. Хин чинь ерөөсөө л яг нэг юм холдож чадахгүй, нийлж чадахгүй юм шиг. Яг нэг ингээл яваад байх юм шиг те нэг юм ямар нэгэн та хоёрын холбогдох цэг бол байгаа. Тэрэн дээрээ ингээд тогтоод энэ харилцаа ингээд яваад байх юм шиг. Нэг нь таны хувьд эсвэл ингээд маш тодорхой шийдвэр гаргаад энэ харилцаанд ингэмээр байна гэд ингээд тодорхой шийдвэр гаргах юм бол нөхцөл байдал өөрөөр эргэх боломж л байгаа тийм. Ямар нэгэн юм нэг циклд ингээд орчоод тийм. Эндээсээ гарч чадахгүй байгаа байдал бол харж ийн л дээ. Энэ хүн чинь болохоор нөгөө хүн чинь болохоор яг ингээд дөрвтэй шийдвэр гаргах жоохон чадахгүй. Одоогийн харилцаа байгаад нь гэх юм уу энэ харилцаа эргээд үүсэх тэр байдалд нь сэтгэл хангалуун байгаа боловч яг ийм санаачлагыг гартаа аваад юмыг ингээ эргүүлээд явна гэдэг нь энэ хүний хувьд жоохон хүндрэлтэй. Хин дээр чинь чөтгөр хүзэр гарч ирж байгаа байхгүй. Тэгэхээр та хоёр бол ийм нэг ариун нандин зүйлэр биш юмаа гэхэд ч юм эсвэл ямар нэг зүрх сэтгэлийн холбоосоор бол холбогдож байгаа. Тэгэхээр таны зүгээс ерөнхийдөө нөхцөл байдлыг харж агаад илүү их ингээ санаачлалтайгаар харилцааг гартаа аваад үргэлжлүүлэх юм бол нөхцөл байдал бол өөрчлөгдөх боломжтой гэж ингэж харагдаж байна. Дотроо төрөөд байгаа тэр нэг мэдрэмжийг илүү тодорхой болгох ч юм уу тий. Та хоёрын хувьд нэг тийм улаан өнгө амар чухал юм шиг улаан өнгөтэй холбоотой ямар нэгэн дурсамж та хоёрын хооронд эсвэл байдаг гэж магадгүй хин бол юу юм бол гэж бодож байгаа хүмүүст хэлэхэд улаан өнгө бол айгүй юм чухал хин хэний чинь хувьд энэ дурсамжтай холбоотойгоор дахиад энэ хүмүүс улаан өнгөтэй өмсөөл гарч ирлээ. Ямар нэгэнтэй шинэ байдлаар энэ харилцаагаа бол сэргээх, шинээр харах яг энэ хүн чинь муу юм а гэдгийг таньж авч тэндээсээ ингэж сонголт хийж харилцаагаа үргэлжлүүлэх гэдэг нь та хоёрын хувьд маш чухлаа. Жохон юм нэг яахаа мэдгүй гэх юм уу те. Зүгээр яг одоогийнхоор энэ чигээрэл байж ивэл зүгээр ч юм уу гэд нэг ингэж байгаад байх магадлалыг өндөр байгаад байна л да. Тэгээд байх юм бол харилцаа чинь яг ийм нэг одоогийнхоороо ингэж одоогийнхоороо ч юм уу тодорхойгүй байдлаар ингэж үргэлжилсээр байх болно. Харин ямар нэгэн байдлаар тий сонголтоо хийгээд тэр голыг гатлаад тий энэ асуудалтай голыг гатлаад ч юм ингээд ард нь гарах юм бол шинэ харилцаа үүсгэх тий шинэ хандлагууд шинэ одоо түүхтэй энэ харилцаан дээр та хоёрын хувьд бичиж эхлэх юм боломжууд бол гарч ирэх нэ гэж ингэж бол харагдаж байна. Гэж харж ер нь бол санаачлагыг илүү та энэ бичлэгийг үзэж байгаа та өөртөө авах нь бол илүү зөв сонголт байх юм болов уу гэж эндээс бол гарч ирж байна. Ер нь яах вэ? Үргэлжлүүлэхгүй дуусахгүй гэдэг тал дээр. Энэ нэг юм нэг голдролыг, циклийг таслах уу, зогсоох уу, үргэлжлүүлэх үү гэдэг зүйл бол тань дээр илүү их ингээд төвлөрч таны шийдвэрээс илүү их хамаарах юм шиг бодвол харагдаж байна. Энэ хүртэл бичлэгийг маань үзсэн хүмүүс маань эможи хэсэг дээр маркет гэж хайгаад гарч ирсэн эможинуудээс те
нэг тийм дэлгүүртэй холбоотой ч юм эсвэл ямар нэгэн байшинтай холбоотой эможинуудыг үлдээгээрэй гэж хүсье. За тэгээд энэ хүртэл бичлэгийг маань үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд дараагийнхаа бичлэгээр эргэж уулзтлаа. Түр баяртай.